Төсвийн энэ тодтолтой холбоотой асуудлыг бол дэмжиж байгаа. За тэгээд эндээс нэг хэд хэдэн асуулт байна. Нэгдүгüүрт нь төр иргэддээ үйлчлэгээ үзүүлэх боломж нь хомс байгаа нөхцөлд хувь хүчлийнхэн бол дэмжиж хувь хүчлийн салбар энэ үүн дээр одоо нөхөж ажилддаг. Түүний одоо нэг нь бол хувь хүчлийн цэцэрлэг юм байна. Тэгэхээр хувь хүчлийн цэцэрлэгүүдэд суралцж байгаа хүүхдүүдийг бид нар бас хот хөдөө гэж ангилмааг байгаамаа. Тэгж ялгуурлаж бас болохгүй юм байна. Өнөөдөр одоо хувь хүчлийд Улаанбаатар хотод хувь хүчлийн цэцэрлэгт хүмүүжж байгаа хүүхдүүдэд тухайн цэцэрлэгт нь хувьсах зарлын 2 дахин нэмж олгохоор болсон байна. Гэтэл хөдөө орон нутгад бас ийм шаардлага бас байгаа юм аа. Тухайлбал манай Орхон аймагт хувийн өвчлийн 8 цэцэрлэг ажиллаж байна. Нийтээ 1100 хүүхэд хүмүүжүүлэх тийм өвчин чадалтайгаар. Тэр орон зайг бид хүм бас бүрэн дүүрэн ашиглах хэрэгтэй. Шаардлага байгаа хүүхдүүд цэцэрлэгт явах шаардлага байгаа түн дээр одоо бас харж үз төрөөс харж үзэж энэ төрийн ажил үйлчлэгийг бас гүйцэтгэж байгаа энэ дээр нь бид хүн тодорхой хэмжээгээр дэмжид тусалж явах хэрэгтэй. Тэгэхээр сайдас сууя. Энэ үйл ажиллагаа маань зөвхөн нийслэлж явах юм уу? Хөдөө орон нутгад явах боломж болцоо байхгүй юу? Энэ талаар таны одоо бодол санаа ямар байгаа юм бэ гэдэг талаар хариулт авъя. За хоёрдугаарт нь тогтоолоор төрийн өмчийн хуулийн этгээдийн хувьцааг биржээр олон нийтэд удалдахаар юм чиглэл гарч байгаа юм байна. Нийтээ нь 36 аж ахуй нэг гэж байх шиг байна. Тэгэхээр бид бүхэн энэ дээр нэг болгоомжтой хандах шаардлага байгаа гэж харж байгаа. Урд өмнө нь бол одоо ийм нээлттэй хувьцаа сонгож шалгуулсан зардалдаг байсан бах. Нэг иргэн хуулийн этгээд бүгдийг нь одоо автсан, түүнээс шалтгаалсан одоо сөрөг үрдэнгүүд гардаг жишээ бол зөндөө бий. Тэгэхээр өнөөдрийн нээлттэй худалдааг хувьцааг зарах гэж байгаа бол иргэн нэг иргэн хуулийн этгээдэд ямар хувь хэмжээгээр зарах юм бэ? Энийг хуулийнхаа хуульда тогтоолдоо тодорхой болгож өгч байгаа юм уу? Хуулийн зохицуултуудыг хэрхэн хийх юм бэ гэдэгт нэг хариулт авъя. За 3 дугаарт нь гадаад харилцаа гадаад хөрөнгө оруулалт гадаад худалдааны газар гэж эдийн засгийн яам дээр байгуулахар болсон юм байна. Төрд бол маркетинг дутдаг яг үнэн. Гэхдээ энэ байгууллага яг ямар үйл ажиллагаа явуулах юм бол би асуулт асууж дараа нь тодруулъя гэж бодож байгаа. Тэгээ энэ тал дээрээс одоо бас энэ дээр нэг хариулт авъя. За эцэст нь бол тэр төрийн үйлчлэгээний албан хаагчтай холбоотой цалин нэмэгдэлтэй холбоотой асуудлыг манай хөдөлмөр нийгмийн хамгааллынхан яам сайд маань бас онцгой анхаараарэ. Нин үгүй ярахад өглөө 8 цаг дээрэл ороо одоо ажил тарсны дараа тэр хүмүүс бол цэвэрлэгээ үйлчлэгээ хийгээл явдаг, ажлын ачаал ихтэй байдаг. Гэсэн мөртлөө хамгийн бага үнэлэмжтэй хамгийн бага цалин авч байгаа хүмүүс шүү. Тэгэхээр эднийн энэ хүмүүсийн цалинг нэмэгдүүлэх, цаашлаад нийгмийн баталгааг хамгаалах, сайжруулах тал дээр ямар ямар арга хэмжээ авах юм бэ гэдэг тал дээр танаас бас хариулт авъя. Зүгээр орон нутг болгон өөр өөрсдөгөө их хэмжээнд асуудлуудыг шийдэж байгаа. Тухайлах юм бол унааны мөнгөний нэмэгдүүлэх, хоолны мөнгөний нэмэгдүүлэх гэдэг ч юм уу. Өөрсдийн их хэмжээний хүрээнд бол тодорхой арга хэмжээнүүд аваад тахшгүй байгаа юм. Яам өрөө, бодлого яам өрөө энэ дээрээс бас энэ дээр ямар одоо чиглэл барьж ажиллахаар тооцож байгаа вэ гэдэгт дээр хариулт авъя. За баярлалаа. Зайн хамгаалалтын сайт хариуллаа. За Батлуут гишүүнээ энэ таны сая хөндөж тавьсан Эрдэнтийн Эрдэнтед байгаа хүүхдийн сургуулийн өмнөх боловсролын хамрагдлын бас би ингээд таараа сууж байна л да. Эрдэнтед одоо сургуулийн өмнөх боловсролын хамрагдлт бол нэг 85.7% нийт яг цэцэрлэгийн насны хүүхд бол 9506 хүүхдээс одоо яг цэцэрлэг хамрагдж байгаа 8151 хүүхд хамрагдж байгаа. Цаана нь бол нэг 1000 гаруй хүүхд үнэхээр бас цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байгаа нэг юм асуудал байгаа юм байна. Тэгэхээр одоо энэ удаагийн авч хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээ бол яг хамран сургах тойрог дээрээ цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байгаа хүүхдүүд дээр бид нэн тэрүүн одоо арга хэмжээ авъя. А тэгвэл ер нь ингээд өчтөрөөс хойш энэ их хурл дээр өргөн барьсан их хурлын тогтоолыг харахад бол бас яг дан ганц Улаанбаатарын 57 ачаалал үүсгэсэн одоо байршилг ихээсээ илүү магадгүй Эрдэнтед дээр одоо Эрдэнтийн 1-р хороон дээр яг тэр хамран сурах тойрогд нь
төрийн өмчийн цэцэрлэгийн одоо багтаамж байхгүй, а хувьчлийн цэцэрлэг дээр нь одоо багтаамж байгаа оронтой байгаа хүүхд авах болцоотой байгаа бол бас энийг бол хувьсах зарлалаар нь дэмжих юм боломжууд нь байх болов гэж харж байна. Тэгэхээр одоо үндсэндээ бол яг төвлөрөл, хүн амын төвлөрөл бол Улаанбаатар, Эрдэнэ, Дархан, Өрөнгөн аймгийн төв, тэгээд Хүсгэл аймгийн төвүүд дээр байгаа юм байна. Тэгэхээр энэ яг хамрын сурах тийм ээ, яг хамрын сурах. За хамрын сурах тойргийнхаа зарчмыг л хамгийн түрүүнд бид нар ер нь барья. Тэгэхгүй бол хамрын сурах тойрог дээр нь цэцэрлэгийн багтаамж байгаад байхад хүүхдээ хувийн цэцэрлэг өгж байгаа усуд бол бид нар энэ өвс зардал өгнө гэдэг бол арай шударга бас явдал болно. Би зөвхөн нэгэн жишээ дурдхад Эрдэнэт дээр бол 1100 хүүхэд гэж яхад одоо Баянзүрх дүүрэг дээр яг хамрын сурах тойрог дээр 2297 хүүхэд хамрах чадахгүй зөвхөн 5 дугаар хороо гэдэг ингээд хороо байж байгаа хгүй. Тэгэхээр бид нар хот дээр ямар ч хэсэн 57 байршил дээр одоо хамрын сурах тойрогд нь хүүхдүүдэд амруулах чиглэлийн цэцэрлэг амруулах бүх төрлийн арга хэмжээ. Ганцхан төрийн өмчийн цэцэрлэг биш, ховын одоо өмчийн цэцэрлэгүүд, тэгээд байгуулгын цэцэрлэгүүд хүүхд тарах үйлчилгээгээд тэгээд одоо шаардлагатай бол бид нар энэ цэцэрлэгийн зориулт дээр ховын хөвшлийн одоо байрны төрөөсүүдийг ашиглаж л одоо энэ 57 байршил буюу магадгүй дархан Эрдэнэт дээр одоо яг энэ нас хоттой адилхан энэ асуудал үүссэн байх юм бол энийг хувьсах зардлынхаа энэ бодлогоор бол дэмжиж тавьчих юм болцоо байна л гэж харж. За эдийн засгийн хөгжлийн яамнаас батжаргал төрөнөөр хаана вэ? Эдгээр микрофон дээр байна. 95. За 95 дээр сая нөгөө гадаад худалдаа хөрөнгө оруулалт талбарт 95 дугаар микрофон хариулчих. За батлуутгийн асуултанд хариулъя. Эдийн засгийн хөгжлийн яамны төрөнөөр эмчэн дээр батжаргал. За гадаад худалдаа, гадаад хөрөнгө оруулалтын агентлаг бол ер нь олон улсын шишгээр гадаадын хөрөнгө оруулалтынхаа тоо хэмжээг нэмэгдүүлэх, гадаад валютын урсгалыг нэмэгдүүлэх, гадаадын хөрөнгө оруулалтаар хэрэгжих төслийн бэлэн байдлыг хангах тэр жишгээр төлөвлөсөн байгаа. Зөв ер нь манай улсын хувьд бол 1990 оноос эхлээд 2011 он хүртэл гадаадын хөрөнгө оруулалт гадаад худалдааны агентлаг гэж байсан. За 12 оноос 16 онд бол эдийн засгийн хөгжлийн яамд хөрөнгө оруулалтын газар болж ахиж өөрчлөгдсөн. За үндэсний хөгжлийн газар дээр бас хөрөнгө оруулалтын асуудал ингэж шилжиж ирээд ингээд энэ хооронд бол үе шаттай ингээд судалгаан дээрээс харахтвал дотоодын нийт бүтээгдэхүүний эзлэх, гадаадын хөрөнгө оруулалтын эзлэх хувьд яг гадаадын энэ гол өсөлт явагдаж байгаа энэ үед бол маш чухал хэмжээтэй байсан нь бол энэ графикаас бол харагддаг. За тэгээд эдгээр онод төр харьцуулснаас гадна одоо яг өнөөгийн тулгамдж байгаа нөхцөл байдалд бол мэдээж гадаадын шууд хөрөнгө оруулалтын хэрэгцээ шаардлага, за тэгээд гадаад валютын урсгалыг нэмэгдүүлэх, нөөц нэмэгдүүлэх энэ чиглэл дээр бол маш чухал хэрэгцээ шаардлага бол цаг үеийн шаардлагаар бас цаг үеийг хүлээхгүйгээр цаг нартаа уралдаж хийгдэх зайлшгүй шаардлага байгаа маа. Тухайлах юм бол шин сэргэлтийн бодлогын хүрээнд хэрэгжихээр төлөвлөгдсөн байгаа томоохон төсөл арга хэмжээнүүд бол гадаадын зээл ч юм уу төсвийн хүрээнд хэрэгжих бол орон зай хязгаарлагдмал. Тэгэхээр төр хувийн хвшлийн түншлэл болоод гадаадын шууд хөрөнгө оруулалтын энэ туслалцаатаагаар энэ дэмжлэгээр зохион байгуулж хэрэгжүүлэх зайлшгүй шаардлага бол байгаа. Түүний бэлэн байдал, бэлтгэл ажлыг хангах, за мөн түншлэн бодлого эргэцүүлэн хувьд бол яг бодлогын хэрэгжилт зохицуултыг хангах, одоо байгаа хэрэгжиж байгаа гадаадын шууд хөрөнгө оруулалтын иршилшгийг хамгаалах, бодлогын хэрэгжилтийг зохицуулах энэ үйл ажиллагаануудыг бол яг цэвэр бодлого төлөвлөлтөөс салгаж бий даасан агентлаг бол бусад улс орнуудын жишгээр шилбэл Японд JETRO, Солонгост одоо КОТРО байгуулах гэдэг гадаад худалдаа, гадаад хөрөнгө оруулалтын бий даасан байгууллагууд энийг яг хэрэгжилт зохицуултыг бол хангаж явах тийм зайлшгүй шаардлага байдаг. Тэр утгаараа эдгээр үйл ажиллагаануудыг хэрэгжүүлэхээр төлөвлөгдөж байгаа маа. 22 оны төсөвдөр энэ бол одоо энэ тодтгол дээр бол ямар нэгэн төсвийн тоо хэмжээ зардал бол нэмэгдэхгүй, энэ батлагдсан байгаа. Энэ зардал төсвөрөө бол эдийн засгийн хөгжлийн яамны сайдын багцтууд энэ байгууллагын үйл ажиллагаа бол хангагдаад явна. Зөвхөн энэ олон улсын жишг энэ тулгамдж байгаа асуудлаа шийдхийг зорьсон энэ шийдлээ гаргахын тулд байгууллага бол байгуулагдаж ажиллах зайлшгүй шаардлага байгаа маа. За Улсын хурлын гишүүн За 89 дугаар микрофон дээр цэнгэл дарах хариулъя. За бид
Энийг бэлтгэл ажлууд ер нь биржид дамжуулаад олон нийтэд нээлттэй хувьцаат хамаа болох асуудлыг үе шаттайгаар зохион байгуулна. За бэлтгэл ажлыг хангах хадл дор хаяж 6 сарын хугацаа бол шаардлагатахаар одоо ийм тооцоо гарч байгаа. За бид судалгаа явуулна, компаниуд үнэлгээ оруулахаас ингээ эхэлнэ. За яг энэ хүрээндээ бид төр хөрөнгийн биржтэй санхүүгийн зохицуулах хороо за бусад холбоотх байгууллагуудаа одоо яг нарийн одоо журам дээр сууж ажиллах юм. Яг таны асууж байгаа нэг хүнд одоо давмгаа хувцас одоо авахдаж магадгүй гэж байна шүү дээ. Тэгэхээр энийг одоо бид төр холбоотх эрх хөхийн байгууллагын төвшөнд ярилцчиж одоо нарийн одоо журам оруулж ингээ цааш явах юм. Үгүй шүү дээ. Арын зоо ясаат 22 дугаар микрофон. Батлагт гүшүүний асуултанд товч хариулъя. За төрийн үйлчилгээний албан хаагчдын хувьд сая таны хэлсэн баг тушаалын албан тушаалын хүмүүсийн орлогын нэмэгдүүлэх санаа уул шугамнда. А одоо байгууллага дээр цөөн цагаар өглөөгөр эсвэл өглөө эрт эсвэл одоо орой ажиллаж байгаа ганцхан байгууллага дээр ажиллаж байгаа энэ явдлыг цэгцэлж тодорхой үүр зохион байгуулалтанд орж олон байгуулгаар хуваарт одоо ажлыг гаргаад илүү одоо орлого олох боломжийг бүрдүүлье гэдэг анхны санаа бол өнгөрсөн оны 11 сард бол уг нь бол гарч ирсэн. Одоо бол бид буцаад энэ бодлогоос бол баг зэрэг одоо буцаж эргээд нөгөө байгуулгын хэлбэрүүдээ бол өөрчилж байна л та. А гэхдээ үндсэн концепц бол хэвээр хадгалагдаж байгаа. За доод цалингийн хэмжээг бол бид нар одоо батлаж өгч байна. Үүнээсээ дээшээ одоо бас гүйцэтгэл урамшуулалт дээр нь суурилсан нэмэгдлүүдийг одоо бас олгох боломж нь бол нээлттэй болгож өгч байгаа. Тухайн одоо төсвийн ерөнхийлөгч захирагч болоод одоо тухайн одоо байгуулгын удирдлагууд өөр зохион байгуулалтанд ороод бас урамшуулал нэмэгдлүүдийг нэмэгдүүлэх боломжтой гэсэн ийм концепц бол орж ирж байна. За яг одоо төсвийн тодтгалаар бол 34 тэрбум төгрөгийн нэмэгдлийг энэ 44 орчим мянган төрийн үйлчилгээний албан тушаалтнууд дээр орж ирж байгаа нь нэг шатлалтаа болгож ирж байгаа буюу одоо 1-4 шатлал дээр байгаа албан хаагчдыг 5-р шатлал руу одоо оруулж ирж татаж байгаа энэ нэмэгдэл юм байнамаа. За баярлалаа. За батлаг гүшүүнд микрофон өгье. Асуултаа тодруул. За манай Орхон аймгийн хувьд бол сургуулийн өмнөх боловсролтой холбоотой асуудал нэлээд хүндрэлтэй байгаа. Нин үг ярихад бол Хүн амын төвлөрөлт нэлээд өндөртэй газар. Нэг баг нь бол одоо хамгийн багадаа 8 дэш 13 мянган хүн амьдардаг. Тухайлбал хэмээ Согот баг дээр гэхэд 240 хүүхдийн нэг л цэцэрлэг байгаа. Цэст баг дээр мөн адилхан. Тэгээ тэнд бол одоо эрэлт хэрэгцээнүүд маш их гардаг. Хүүхдүүдийн одоо хамран сурах одоо тойрогдоо тэр цэцэрлэг дээр одоо орон тоон хүрдэггүй ингээ асуудал үүсэж байгаа. Тэгэхээр энтэй холбоотой асуудлыг иргэд танд одоо судалж үзэж таавал шийдэл гаргаж өгөөрэй гэж одоо үсэж байгаа шүү гэдэг хэлье. За төрийн өмчийн болгосон асуудлаас энэ төрийн өмчийн компаниудыг хөвчлөгч байгаа асуудал дээр анхаарах хэрэгтэй шүү яг үүндээ. Нэр зүсээ хувиргаж олон төлөөлөлд оруулж ирээд бүх одоо багцаа авчдаг. Тэгээ нэг хүнээс хамааралтай болж хувирдаг юм дүр зургууд гарна шүү. Тэгэхээр бид нэр үн дээр анхаарч ажиллахгүй ерөөс болохгүй гэдгийг сануулж хэлье. За. За, Улсын хурлын гишүүн тогмодын дор чанд суулцсан байна.